Цагаан сарын. Нэмэн дээр очиж зоолгоё. Авлаа, авлаа, авлаа. Авлаа, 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 авлаа. Авлаа, авлаа, авлаа. Чиний дээл хаана вэ? Аваа. За. Аваа, би эмээ дээр очиж ганцхан бууз хийж байсан. Буузаа. Ганцхан. Шаараа, энийг яаж уядаг билээ? Чи том охин шүү дээ. Том охин маань байна. Том хүү маань байна. Бага охин маань байна. За, уучлаарай да, байж да. Энэ бол муухай төрч байна. Яг тийм ээ. Тийм ээ. Манай охины хэрэглэдэг нөгөө миний памперсны юм nappy bags гэдэг памперсны юм нөгөө нэг уут байна. Нөгөө бохирдсон одоо нөгөө нэг муухай памперснуудаа үнэртүүлээд яваад байхгүй. Энэ дээр шууд ингээд хийгээд тавьчихж байгаа. Энэ нөгөө юм гоё лавандрын үнэртэй. Энээс нөгөө машиндаа ингээд хийгээд тавьчихж байгаа. А тэгээд цүнхэндээ нэг яваа явж байгаа. Айл хунар мунард ороход те памперс шууд эндээ хийгээд мазаа хийж ямар нэг муухай үнэр мүнэр гарахгүй. Тэстэй амар юм бэл.